Нэгэн өдөр ноён талх үс залтандаа бэлтгэхэд үйлчлүүлэгчид ингэж хандав. За, яаж засвал хөө? Яан Грэм дэд өнгийн уур. Аа за, ямар нэг юм уу хөө? Аа, зүгээр осой. Оо яна манай үсчний газар ус байт хүстэй. Бэт танаас үстэйтэй. Аа тий, тэр тий. Гэхдээ мэдээж авчрагчаа сүүн тэр ноён талхны туслах сүү бөгөөд үйлчлэгчдээ авчрах гээд уулгаж байгаа нь тэр юм. Oak is gone too. Noswit тэр алга болчихлоо. Яг газар нууц байгаа байт. Сүү зуул дээр ард нуугдан маш их айж балмагдан зогсож байв. Then he's not here either. Удалгүй талх нөлөөс гарав үгүй юу? Буцан одов. Сүү эргэн хартал юу ч байхгүй байв. Гэхдээ мэдээж л ойлгомжтой ноён талх дээрээс нь отон зогсож байв. Гэхдээ тэр яагаа ч энгийн бус төрхтэй болох нь ойлгомжтой харагдана. Удалгүй талх ирж сүүгээ барьж ирэн үйлчлэгчдээ сүүгээ аягалаж өгөв. Үйлчлэгч сүүгээ утал тэр сүү маш их гашсан бололтой амаараа тэрбээр бөөлжиж гаргав. Ноён талх маань сандарснаасаа гарт үсний машиныг газарт унгаан үсний машин бөөлжсөн сүүн дэх шалбааг дээр унаж гэнэт үсний машин хаа хамаагүй тийшээ шидэгдэж оожиж унаж эхэлдэг ба. Тэгтэл гэнэт доноот үйлчлэгч маань үсний машинд хэрчүүлэн хэдий суулж өгдөг. Миний дээд дээрх ийм бус солиотой хүн газар хэвтсэн шалаар нэг цусан царцсан үхсэн доноотыг идэж эхэлдэг. За нэг иймэрхүү байна. Хүүхэд залуучууд их үзэх дуртай энэ хүүхэлдэй киног бараг л Mid Canyon шиг болгоод хийж. Ер нь бараг л Mid Canyon. Хаандын дийлэнх нь Mid Canyon-ы мэдлэг байх. Mid Canyon гэдэг нь энэ сүү бөгөөд хүүхэлдэйн киноны дүрүүд болон бааtruудын хачин хачин төрхтэйгээр хүүхэлдэйн киноны дүрүүдээр Анимашн хийдэг суваг юм. За тэгэл энэ Ким Плей гэдэг суваг маань ноён талхны үсчний газрын хүүхэлдэйн киног эвгүй төрхтэй болгож хийсэн байдаг та. Ер нь нэлээн эвгүй эвгүй бие ар заалган бичлэгүүдтэй байдаг. За тэгээ бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай guys. Тэгээ дараагийн бичлэгээр тоглоомын тухай эсвэл ямар нэг анимашн ярина, тайлбар анализ хийнэ. Бичлэгээ дуустал үзсэн хүмүүст баярлалаа.